Монгол улс хэдийгээр 50 настай дипломат харилцаа тогтоогоогүй ч боловсрал соёлын салбарт тус улстай ойр ажилтгаа. Үүний тод жишээ нь өнгөрсөн 10 орчим жилийн хугацаанд Тайваний ихтэй сургуулийн хилний бэлтгэлд 8,000 орчим монгол оюутан суралцаж төгссөн гэсэн тооноос харагдаж байна. Тиймээс Тайваний боловсрал төв тус улсад суралцаж төгссөн хүмүүсийг хоорондоо танилцуулах зорилготой 50 төгсөгчдийн уулзалтыг зохион байгуулдаг юм а. 我们台湾跟蒙古 жил болгон ер нь ойролцоогоор 800-аас 1000 оюутан суралцж байдаг. Одоо ч гэсэн энэ тоогоо бариад ингээд явж байгаа л та. Тэгээд жил болгон Тайваны засгийн газрын тэтгэлгээс гадна сургуулиуд бас тэтгэлэг олгодог. За өнөөдөр энэ уулзалтыг зохион байгуулснараа эдгээр төгсөгчдүүд манд хоорондоо харилцаа холбоо тогтоож биеийнхээ ажилд тусд юм болох. Тэгээд хамгийн гол нь Тайван Монголын харилцааг цаашид сайжруулахад бас хувь нэмрээ оруулах, биеийнтэйгээ танил мэдэх, биенийгээ тэгээд танилцах тийм боломжийг олох үүднээс өнөөдөр энэ арга хэмжээ зохион байгуулагдаж байгаа. Энэ удаагийн уулзалтанд 100 гаруй Тайван төгсөгчд ирсэн байна. За тэд Тайван улсын ихтэй сургууль суралцахын давуу талыг ингэж үзэж байна. Өөрийгөө бусадтай харьцуулж тэгж гадаад хүрээлэлд орж томоор сэтгэж тэгж сурдаг байгаа. Тэгэд 50 улс бол ерөөсө хамгийн түрүүнд эдийн засгийн 1960-аад оноос хойш эдийн засаг нь маш хурдтай хөгжсөн Азийн дөрөв бар улсын нэг. Тэгэд хувь хүний хөгжил гэдэг нэг юм байгаа. Өөрийгөө бусад хүмүүстэй харьцуулж ямар төвсөнд явж байгаа вэ гэдгээ харьцуулж болно. Гуравдугаар тэр хүмүүсээс сурах юм хувь хүний хувьд болон нийгэмчлэлийн талаар маш их зүйл тавиад байдаг. Мэдээж тэнцээ бол бас хоёр хэлний сурах орчин байдаг. Үндсэн хэл нь бол мандарин буюу хятад хэл. Тэгээд мөн англи хэлээр бас хүмүүс нэрээ ярьдаг гэх юм уу та. Тэгэхээр бас хоёр хэл эзэмших боломжтой. Мөн бас сургуулиуд нь бүгд яг Америк, Европын төр стандартад яг одоо стандартыг хангаад одоо гитгэмжлэгдсэн байдаг. Тэгэхээр бас дэлхийн хэмжээний боловсрол авч яах гэсэн үг. Мөн одоо цаг агаар хүн ард нь маш найрсаг, хоол нь маш амттай. Тэгээд ийм олон олон тийм сонирхолтой сайхан байдаг яа. За энд дуулгахад өнгөрсөн хугацаанд Монгол Тайваны боловсролын гүр болсоор ирсэн Тайваны боловсролын төвөөс мэдээлж байгаагаар Тайваны засгийн газрын тэтгэлгээс гадна зарим ихтэй сургууль нь зөвхөн монгол оюутнуудад зориулсан тэтгэлийг зарладаг байна. За тухайлбал тус улсын 2 сургууль энэ хичээлийн жилд 100 монгол оюутнд тэтгэлэг өгнө гэдгээ Тайваны боловсролын төвд уламжилжээ. Харин энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг Тайваны боловсрол төвдөр очиж авах боломжтойг дуулгая.